Манайхан миний шинэ бичлэг эхэлж байна. Ее. Дандаа л е гэдэг юм те. За тий чи яг хэдүүлээ одоо бичлэгэндээ эхэлье. За юу. Одоо хэдүүлээ штэ. Одоо хэдүүлээ штэ. Нөгөө нэг хүн Roblox тоглох юм бол лайк гэсэн байсан. Гэхдээ тэр яг би өстө олон хоног бичлэгээ гаргаагүй байлаа. Өнөөдөр би Roblox-ын олон олон тоглоом тоглоно. Эхэлж гэхдээ өнөөдөр нөгөө нэг манайхан гэхдээ энийг тоглох уу? Эхлээд би энд дуртай. Е. За би чи манайхан. За баян. Би баян. Би баян штэ. Манай гэр бүл амьдрал дээр баян. Манай гэр бүл гэхдээ манайхан манай гэр бүл баян штэ. Манайхан би энэ дотор сонин нэг юм хог шиг харагдаад байгаа. Оо манайхан уначлаа. Унчлаа. Унч. Оо манайхан уначлаа. Уучлаарай. Манайхан Roblox. Үгүй би яасан сууг юм бэ Roblox-та. За. За би бол баян. Баян хүмүүс гэхдээ сонин гэхдээ андуудаа гэхдээ сонин ядуу хүмүүс ухаантай байгаад баян хүмүүс ухаангүй байгаад идэгтэй хамгийн тэнэг нь. Үхлээ. Өө үхсэн манайхан. За хэдүүл бол баян. Манайхан ер нь хоёр хэдүүл энэ тоглоомоос гарах уу? Жоохон нэг юм уйтгартай байгаа. За тэр яах вэ? Хэдүүлээ одоо тэгвэл Series Night тоглоно. Манайхан гэхдээ би одоо ингээд Roblox дээр хүү авах гэж байгаа. Ээжээрээ 51 Robux. Robux за юм авах гэж байгаа. Энийг тогломоор л. Гэтэ нээрээ манайхан 99 Night чи тэнд байгаа штэ. Энд байгаа. За 99 Night тоглоцгооё. Гэтэ хэдүүлээ би нэг сонин ганцаараа тоглохоор айгаад идэм аа. За хүмүүс нартай тоглоно. Хэдүүлээ баярлалаа. Би шүү үсэрцгээе. Ой санаанд энийгээ дарчтай хэдүүлээ. 99 night. Yes! Дараагийн чуулган дээр цохиж тавина. Баяртай хонгор минь хүргэгчдийн хоолнд байгаа эрдэм бүлэг Одоо манайхаа би өнөөдрөөс эхлээд та нарыг андуудаа гэж дуудана за юу. Андуудаа ой. Ой. Энэ өдөр бид бүгдээрээ баатар болох бүрэн боломжтой гэдгийг мартаарай. Хүн болгон Хүн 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 банкж зингэн. Энд зин зин дэн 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 тэрэгтэй. Баатарлаг өл гэдэг үлгэр домог зурагт номон дээр өөрийнхөө хэмжээнд баатар болох бүрэн боломжтой. За хэн ямар баатар Манайхаа гэж байна? Кино. би ихтэй арай үхэж болоогүй юм аа. Гэхдээ Яаж тав янзтай байх тухай сурч авсан. Энэ жил би өндөр насны асрамжийн газар очиж дуртай дуу хаяан тавьж өгнө. Өнөөдөр би туристуудын бэлтгэлийг За, хэдүүлээ одоо явчихад балаа нэгцгээе. 99 80 энэ нэг балай буга шүү дээ. Балай буга гэнэ. 99 80. Би одоо бэлдээд байгаа юм. Халыг хийх. Би макарон авчирсан. Энэ бас авчирсан юм уу? Люпен чинь чи ч үнэхээр гайхшруулж чадаж байна шүү. Юу ч хийхгүйгээр гар хоосон сууж байснаас хамаагүй байх шүү. Би гар хоосон суухгүй. Би супер баатар болсон болохоор миний гарын үсгийг авч болцгүй зурж өгнө. Би зөвхөн ангийнхандаа зориулж макарон авчираагүй. Ер нь бол сургууль даяар макарон амтлага явуулахаар шийдсэн. Тийм ээ, тэрээр бас дан ганц макарон ч биш, шанзтай боол, жигнэмэр, жимс гэх өчнөөн зүйл байгаа. Хэдэн идмээр байвал хэлээрэй. Өнөө орой цэцэрлэгт хүрээлэнд та бүхнийг За манайхаа яа гол гол байхгүй байна. Манайхан нэг тийшээ үүдэж та. Манайхан би энд хончт юм билүү? 100 макарон, 100 шанзтай боол, 300 Тэ. жигнэмэр, тэгээд 1000 круассан. Тэгээд л болоо. Харагдаа цохин хэлбэртэй энэ аварга бэлэг энэ байдлаар босох онолдоогүй байсан бол хаан дуртай юм хийж өгөх байлаа. Зэрэг дамжуулах боломжгүй шүү дээ. Аав нэг хийж өгнө гэж хотын дагаад айл юм. Харин би ангийнхандаа хурал амлалт өгчихлөө. Богод надад гомдох байх даа. Үүнээс л надад байна шүү дээ. Найзууд чинь ойлгож байна. Гэхдээ би баатарлаг үйл хийж чадахгүй байна шүү. Яагаад гэж алдаа дутагдалтайгаа нүүр тулах зоригтой байна гэдэг жинхэнэ баатарлаг явдал. Таны зөв. Яг одоо ханцуйг шаналаад орвол би макарон хийж амжих байх аа. За сайн. За манайхан одоо ингээд болж энийгээ ингээд авчихна. Худалч. Урвагч. Хулчгар. Миний хүүг намайг бас бид бүгдийг аюул нухлаас аварч хамгаалдаг гайхалтай хаттай цол хүндэтгэл би энэ баатрыг зохион байгуулахаар шийдсэн. Хатагтай цол бол жинхэнэ баатар. Би надад гомдолч биш. Хатагтай намайг үзэн ядаж байна. Яг Парисын бүх телевизийн сувгаар шууд болно. Натали, чиний цаг байж бүх зүйл тэр хүссэний дагуу явж байна. Харанхуй авчаа дэлгэр. Манай хүүхэд яаж тоглож байсан? Баар нь очиж хийж чадахгүй. Би бол үзээ. Энэ утсаа оллоо. Жоохон тэр амар. Утсаа Тэгээ би өөр байгаа модоо ингээд тариад. Тэрийг жинхэнэ тэсэн ядан хүлээж байсан хүнд хар хороо шингээ. Тавдсан биш. Манайхан одоо тоглолт штэ. Найзуудыгаа хараад ич. Энэ баатруудын өдрийг хэзээ ч мартаж ангарсан зүйл болгож хувина. Дуртайгаа байдаг л үгүй байлээ. Айдас хотын иргэд баатруудтай татан зулан болон цугласныг та бүхэн харж байна. Одоо манайхан тийш яваад. За хоёр дахь өдөр эхэллээ. Одоо би ийш яваад найзууддаа энийг авч өгнө. Энэ тоглож байгаа хүмүүс нарт Roblox тоглосон нэг хүн лайк гэсэн байсан бас тийм. Чамайг хайж боллоо байна уу даа? 100,000 тасах гэвэл зүгээр өнгөрөө би гэж мэднэ. Хатагтай цол хар муур хоёр хоорондоо тулалдаж байна. Ингээд чи зогсож мууч байна. Чи бид сайн Нийтүүлэхэд тус хэрэгтэй байгаа бол өөр нэгийг одоо давтаж хий. Оо манайхан. Манайхан би нөгөө жоохон дээр. Хүч нэмэгч. Чи миний үнэнч дэмжигч байсныг ярьсан. Одоо би чамтай болон мөнгө бий болох юм. Би чамд хичнээн хичнээн том ажил хүчин өгч байна. Тийм учраас эзэн чи бас агуу улаан хүрээ Дуусч байгаад гашуудсан Парисчуудыг олж очоод хүний бүрт хар хороо шингээж орхи. Хотын цаг цаашаа болоход 32 минут. Та нар ямар макарон бэлэн боллоо гэж Манайхан манай баг хүмүүс үхчихээ. За хэдүүлээ гэхдээ энийга заавал Тэгээд нэрээс наадны нэг буг ханаг юм бол. Нүгэр хараад. Манайхан тэнд нүх байгаад байгаа юм биш. Хэдүүл одоо өглөө явъя зэ. За одоо хэдүүлээ энд ингээ хүлээж байна. Одоо би л ганцаар байгаа юм шүү дээ. Тэрээс найдан богон нэгдүгээр баг та. Одоо Энэ ч муу шүү. Үнэхээр муу. Жюлиг айдсаа гаргах хэрэгтэй. Бидний дотор баатар оршин байдгийг санах хэрэгтэй. Хайж хэмээгээгүй гэдгээ бид харуулж чадах юм болоо. Би яагаад байна? Харав уу, бид айц сандрах хэрэггүй юм байна. Болж байна. Нора, юу ч болж байсан айц сандрах хэрэггүй шүү. Ойлгосон уу? Айц сандрах аа. Тийм үгийг хэрэглэхээ болиод удаж байна дүү минь. Акума хэдэн олон хүн шингэчихлээ. Бүгдтэй нь тулалдаад нэмэргүй. Яг одоо мастер фон дээр очих хэрэгтэй. What power? Power, power, power. Оо, манайхаа үхчлээ. Манайхаа үхчлээ. Одоо хэдүүлээ гарах уу? Жоохон өөр үхчлээ. Манайхан одоо тэгээд ингээд одоо би энэний чээс би энэ үеийн л яг энэ үеийн л даваал тэгэл цаашаа юу болдгийг мэдэж байгаагүй. За. За зөв. Тэгэхгүй бол нөгөө чи гараад ирчих штэ. Roblox-ын андаа. За энэ дээр даръя за. Энэ яасан юм гар вэ те одоо ингээ хожигдсон уу? Хожигдсон уу? 3 юм авсан уу? Үгүй байна уу? Тийм үү байд юм уу? За цаана нөгөө нэг том гарсан. Энэ том хотоо үзэх юм уу? За за. Яасан том юм бэ энэ? Одоо энд зодолдох уу? Хүмүүний энэ чинь тэгэхээр би бариулаагүй шүү дээ. Аа, тэр нэг зүү дайсан болов. Энэ дарах юм шүү. Унтсан байсан биш манайхан. Гэтэ яаж хүчтэй гар тий. Маа хэдүүл одоо гаръя. Энэ нөгөө нэг Хайцхан уу тэдэнд. Тийм. Манайхаа манай эмээ жоох нэг юм уурлаад байна биз та мэдта гэж дуудаад. Би уг нь бол гардаг байхгүй гэсэн чинь гармаар. Манайхаа би гэрлээ нэмээд хий. Наач уу? За. Тавыг нэг Унтан нөгөө хөрөнгө алчаад байдаг аалз. Юу хулган би энэ хулган. Энэ хооронд би ажил үйлдэл хийдэг тэднээс үйлдүүлэх. Баярлалаа. Супер баатар гарсан байдгүй. Манайхан миний утас 5 хүрт болчлоо. Би цэнэглэнгээ орлоо шүү. За эхэллээ. Тэр би ингээд зогсооч байсан. Ингээд сандлаа. Гэмгүй хүмүүсийг хормой уйдаж хэвтэх хоногийн чанар удахгүй дуусах хүрээрээ аз дуудлаа. Мэдээрэй. Та нар бүгдээрээ оролцсон шүү. Цаг боллоо үзэн ядах болов. Юу вэ? Ингэж таамаглаагүй. Үзэн ядуулагч Бурхны ажлын сөрөг сэтгэл хөдлөлүүдийг бий болгож байна. Татсан зүйд. Супер баатруудаа хор санаатнуудад боломж олгож болохгүй. Удаагүй манууд минь бороо шиг асгараад. Болгоомжтой. Би нэг чи хаасан чи. Чи биш шүү. Тайвшир. Чамд баатар болох чадвар байхгүй. Зугтаачихсан ялцсан уу You манай? anyway. За. За. За яаж вэ? За. Энэ угаасаа ингээд унадаг автобус юм болов уу ингээд. Унадлаа. Яа пүүрээ. Наа аваад ирээд хайр. Яа. Манайхаа би чихээ аймар айлсан чи ой. Яа. Манайхан чадчихсан уу та нар бас? За тэр чи яах вэ? Нээсэ галзуу. Манайхан би гарахаа больчихлоо. Гарахаагүй болчихлоо. Манайхан одоо яах вэ? Гарах газаргүй болчихлоо.. Илүү хэрэгтэй одоо. Тэгэл яваал энэ да. Хэдүүл одоо доош явах юм. Нэг буруу газар руугаа ухаад байгаа юм шиг санагдаад байх юм даа. Тал руу ингэж байгаад нэг охин дам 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 дам. Манайхан одоо яах вэ? Чи усанд дуртай биз дээ? Шунхад бидэнд хэрэгтэй байх шүү. Mr. Mango, thank you. Яг хаалга цохиод байгаа юм бол. Энэ карт. Энэ картыг яах юм бол? Эндээс манайхан гацчлаа. I'm Mr. Mango. Тиймээс шууд хүр эрвээ хятад нүүр тулах хэрэгтэй. Таягаа ашиглаж хүмүүст автомашин гэж байна. Таягийн нэвдэлт шүүл айр минь бутарч ахиж хоёр муу үйл хийж чадахгүй. Миний ялалтын өдрийн зөвшөөр Парисчууд. Санаа баатрууд усан доор гацчихсан. Юу хийх Тараг байхгүй. Аа? Тараг хайгаал. Яасан гэнэ? Тараг хайгаал. Аа, тараг байсан шүү дээ энэ дээр. Би жоохон ахмад Чамайг юу хүлээж байгаа хэлмээр байна уу? Чи хэдэн ирсэн гэдгийг нууцад нь ойлгосон. Мөн манайхан өгсөн өгсөн. За манайхан Gotcha! Ясгчтэй юм бэ чийгчтэй. Түр хоцноо дээр юм шиг. Яах юм бэ? Зүгээр. Би ч зугтахаас өөр санаа байна уу гэж юу? За манайхан түрүү өвчлээ. Mr. Mango, thank you. Энэ карт хүн болов биш үү штэ. Энэ дотор байхгүй за. I'm Mr. Mango. Энэ надад юм байж магадгүй. Ийм болохоор бидний найдвараа хэзээ ч алдаж болохгүй. Манайхан өглөө. Чи зарим нэг хэдэн айдрыг гаргал. Дуртай яа. За ингэсэн чинь сайхан сонсогдож байна. Одоо онгойлгох юм уу? Манайхан би үхлээ. Одоо нэг юм тэл болж болохгүй би бол. Ингээд гурвуулаа үлдэх шүү. Хүр эрвээхэй. Сүүрч байна. Болох ёстой доо. Би нэг аль дээр бичлэхээс түрүү. За манайхан дараагийн бичлэг дээр үргэлжлүүлье. Баяртай..